Дэлхийн монголчуудын МЖЛ радио нэг тусал. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урчлан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэж байна. Монгол Улсын Их Хурл авлигын эсрэг хуулийг 2 удаа батлан хэрэгжүүлсэн. Эхнийх нь 1996 оны 4-р сарын 5-ны өдөр батлсан авлигын эсрэг хууль юм. Энэ хууль 3 бүлэг 18 зүйлтэй байна. Авлигын асуудлыг зохицуулсан анхны гэдгээрээ дэвшилтэд байсан ч тухайн цаг үед авлигатай тэмцэх бодит механизм байгаагүйгээс шалтгаалan уг хуулийн хэрэгжилт хангалтгүй байсан хэмээн судлаачд үздэг. Удаахан 2006 оны 7-р сарын 6-ны өдөр батлагдсан авлигын эсрэг хууль. Хууль шинжлэн батлагдсантай холбогдуулан 1996 оны авлигын эсрэг хуулийг хүчингүй олгосон. Авлигын эсрэг хуулийн талаар та мэдхүү, яг хизээ яг хэрхэн батлагдчихсан юм бол? Хуулийн бол багц гадарлна. Гэтэ яаж батлагдчихсан нь бол нэг хандарч байгаа юм байна. Авлигын эсрэг хуулийг та мэдхүү, ер нь хэрхэн яаж батлагдчихсан юм бол? Авлигаас сэргийлж бууруулах зорилгоор л батлагдсан байх та. Авлигын эсрэг хууль нь 6 бүлэг 35 зүйлтэй. Авлигаас урьдчилан сэргийлэх, олон нийтэд авлигын нийгэмд үзүүлэх хор аюулыг ухаалаг таниулах, албан тушаалтны хөрөнгө орлогын мэдүүлгийг бүртгэх, авлигын гэмт хэргийг илрүүлэх, мөрдөн шалгах чигүүрэг бүхий бие даасан төрийн тусгай байгуулга авлигатай тэмцэх газар ажилуулахар зааж байна. Энэ утгаараа авлигатай тэмцэх үйл ажиллагаа, авлигатай тэмцэх байгууллагын эрх зүйн үндсийг тодорхойлж, тэдгээртэй холбогдсон харилцааг зохицуулах нь 2006 оны авлигын эсрэг хуулийн гол зорилго юм. Олон нийтийн соён гэгэрүүлэх болон авлигаас урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны хүрээнд аж ахуй нэгж байгуулга, иргэний хүлээх нийтлэг үүргийг тусгасан төдийгүй төрийн албан тушаалтнуудын хөрөнгө орлогын мэдүүлгээ гаргах, хянан шалгах, нийтэд мэдээлэх, хариуцлага хүлээлгэх үүргийг энэ хуулиар наривчлан зохицуулсан байдаг. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэлээ.